За 1550 бүгдээрээ юу авч болохыг хамтдаа харцгаая. За guys 21,000 төгрөгөнд ийм их юмнууд авчээ. Today Солонгост. 160. За одоо 560 вононд юм олчих юм бол энэ бичлэг бүр үнэхээр амжилттай үлээ заяа. Hi guys. За өнөөдрийн бичлэгээрээ хэдүүлээ айгүй сонирхолтой сэдвийг хамтдаа туршиж үзэх болно. Тэр нь юу вэ гэхээр нэг багахад гэж одоо ч гэсэн болж байгаа юм байлээ заяа. 21,000 төгрөгөөр нэг 7 хоног амьдрах гэх нэг тийм нэвтрүүлэг 25 дугаар согдлын зэрэг яваад байсан шүү дээ. Тэгээд би энэ удаа 21,000 төгрөгөөр Солонгост яг юу авч болох вэ те тэрийг бүгдээрээ хамтдаа харцгаах болно. Тэгээд одоо эндээс би картаар уншуулахаар жоохон яахгүй байх гэж бодож байна. Тийм болохоор шууд эндээс яг 21,000 воныг аваад 21,000 вон Монголоор одоо хэд юм бэ? Энд оруулчихъя. 21,000 вонт яг өдрийн одоо ууж иддэг юмнууд яг юу хэрэг юм авч болох нь те бүгдээрээ харъя гэж бодож байна. Тэгээд би бас ингээд цаашдаа яг ингээд гоё одоо хичээл амарсан айгуу завтай болж байгаа. Тийм учраас гоё 21,000 воноор 7 хоног амьдрч чадах нь уу гэдэг тийм челленжийг бас яг Солонгост хийж үзье гэж бодож байгаа. Тэр амар сонирхолтой баг. Би бол гайгүй болчих واخ гэж бодоод байгаа. Гэтэ мэдхгүй. Солонгост ингээд ширхэлж зардаг тийм газар байхгүй болохоор байд юм болоо мэдгүй ямар ч тач заяа. Тэрийг хийж үзье гэж бодож байгаа заяа. За тэгээд одоо би дэлгүүр орох гэж бичлэгтэйгээ хамт байгаарай. Баяртай. Дэлгүүрт очиод уулзцгаая. Би ингээ нөгөө дэлгүүртээ ороод ирсэн байхгүй юу? Тэгсэн чинь иймэрхүү дүү пиццанууд 2,900 гинэ. Oh my gosh би анх удаа энийг харж ин заяа. Энд чинь тэгтээ ийм хямдхан байт юм бах та. Тэснэ юу нөө пулгогийн пицца гэсний пулгогитэй ийм пицца 3,990 гинэ. 7,990-ээс хямдраад. Ер нь бол өдөр тутамдаа иддэг иймэрхүү энгийн зүйлсийг авъя гэж яг нэг төрлөөс ийм гэж 21,000 тааруулахгүйгээр яг өөрийнхөө авахыг хүссэн зүйлсээ яг 21,000-д тааруулаад авъя гэж бодож байна. Тийм. За тэгвэл эндээс нэг пицца сонгоод авах. Миний эхний худалдан авалт энэ пулгогийн пицца 3,990-ээр авлаа. Энэ хямдэрсэн маа байна. За тэгээд мэдээж айл болгонд байх хэрэгтэй. Ийм сүү авлаа. Энэ болохоор бас 3,990. Манайх юу энийг аваад сайхан тараг мараг бүрчдэг. За би ийм алой ундаанд суртай учраас энийг авлаа. Энэ сахар нь тавтай заяа. Гайгүй гэсэн үг үстэй тий. Ямартай ч энийг авлаа. Энэ хэдийн 2,990. Зя окей. За нэмэт их үнэ. Одоогийн байдлаар 10,000-ыг үрчигсэн байна. Одоо дахиад 10k үрчгээд тэгээ болчихж байгаа гэсэн үг. За уух юм бол болцсон гэж бодож байна. Очоод сүүгээрээ сайхан матч хийгээд уучихна. За тэгээд амттай шимтэй юм руу орцгоё. Жимс манай гэрт байгаа болохоор би нэг авах шаардлагагүй гэж бодож байна. Бич тайндас амгаа идэж үзээгүй амттай юм идэж үзмээр ах юм. Надад бол одоо сонголт бол маш их байна заяа. Иймэрхүү эднээс авъя гэж бодоод энэ үлдсэн 10,000 заяа. Би нөгөө өмнөх бичлэг дээрээ нөгөө Солонгосын хамгийн хямдхан амттангууд гэ бичлэг дээрээ ер нь үнийг ингээд ерөнхийдөө харуулсан чинь энэ удаа нэг харуулад ах шаардлага байх гэж бодож байна. Хэрвээ Солонгосын амттангуудын үнийг сонирхох юм бол тэр бичлэгнээс ороод харчаарай да. Би амар гоё чокопай боллоо. Миний ерөөсөө идэж үзээгүй чокопай. Энэ чокопай хигэмзамад. Энэ хигэмзаг гэдэг энэ юу яадаг вэ? Кунцаад зөвхөн 3 сар тийм хигэмзатай бабл ти гардаг байхгүй юу? Би тэрэнд айгуу туртай юм. За ямар ч тач энийг авч үзье заяа. Онцгой үйл яана. За гайгүй л хүттэй. За энийг авчиж заяа. Энэ 4,500. Одоо хэдүүлээ 5,500 бүрэх боломж байна. За тэгээд айл болгонд байх хэрэгтэй. Pringles олоо. Энэ шар тэгээд энэ ийм сонгонтой. Энэ 1990 гинэ. За юм байла. Үй би үний бичиж. Би сая нөгөө авсан юмудаа нэмээд уцаахгүй гэсэн чи ийм болж байна. Одоо энэ чинь 21,000-ыг хасахаар 1,550 вон үрж болохоор байгаа юм зэ одоо. За 1,550 бүгдээрээ юу авч болохыг хамтдаа харцгаая. Би бас явж байгаад ийм юм оллоо. Ингээд ийм 4 төрөлтэй байхгүй юу? Тэгээд эндээс 3 ширхэг 990 вон гинэ. Тэгээд эндээс авъя гэж бодож байна. Банана
хамгийн Apple Mango гэнэ авчи. За ингээ 3-ыг авсан. За хэдүүлэнд нь 1550 үлдсэн штэ. Эндээс сая 990 лөө. 990-ыг хасгаар 560. За одоо 560 вононд юм олчих юм бол энэ бичлэг бүр үнэхээр амжилтанд хүрлээ заяа. Тэгтээ олцох юм бол одоо хараад хай. 2 hours later. 590 ийм жижигхэн юм боллоо. Попкорн юм шиг байна. Тийм попкорн юм байна. 590 гинэ. 1000-аас хэмдрэл 590 болчих. За энийг авчи. За тэгэл бичлэг дуслаа guys. Одоогийн байдлаар ер нь бол нэг иймэрхүү юмнууд авсан байна. За тэгээ бүгдээрээ гэрте очиод энийг амталж үзцгээе. За guys би гэрте орж ирсэн байна. Энэ юмнуудаа бүр амар хэцүү зөөж ирлээ заяа. Яаж яах тэр дэлгүүрч манай гэрээс ямар хол юм бэ юм өргөөд алхсан чинь. Аим хүн заяа. Ийм том хор дүүр юм асан. Тэгээ би чинь нэг бэлэн 21k авч гараад исэн штэ. Тэгсэн чинь 30 төгрөг дуутчихд юм да. Тэгээд авч чадсангүй. Тэгээд картаараа тооцоогоо ицсэн. 30,000 воноос 8,000 орчим төгрөг хямдраад ер нь бол 21,030 төгрөгөнд хэдүүлээ юм авсан байна заяа. Миний орсон дэлгүүр айгүй хөөрхөн нөгөө хямдарсан байсан болохоор бас их юм авч чадлаа гэж би бодоод энэ хувьда. Тийм. За эхнийх нь алоe. Би алоед бол айгүй дуртай байдаг байгаа. Тэгээд одоо өнгөж орж ирсэн болохоор ам цангаадын шууд энийг ууя гэж бодож байна. Би энэний нөгөө нэг дотроо байдаг юм талстан айгүй дуртай байхгүй юу? Тэрийг өөхөхийн тулд ингээ сайхан сэгсрээд өөх хэрэгтэй байдаг байгаа. За алоед штэ. 10-аас 8. Гоё. За дараагийнх нь юм бол Pringles. Би нэг иддэггүй юм дөө. Тэгэхдээ яг нэг хаяа нэг бас идтий. За ер нь бол юу авснаа ингээд ерөнхийдөө 21,000 төгрөг тэр их юм авсан тий. Тэрийгээ бас танаас харуулъя гэж бодлоо. Уудаг юмнууд ямар их юм аваа вэ? Энэнд амар хүлээлт тавьж байгаа. За guys 21,000 төгрөгөнд ийм их юмнууд авчээ. Today Солонгост. Тэгээ би энэ зон хэрвээ Монгол явах юм бол бас Монголд 21,000 төгрөгөөр тэ хэр их юм авч болох юм тэрийг бас үзье гэсэн бодол байгаа. Тийм сонирхолтой авах. За тэгээ бүгдээрээ энийг ихнээс нь сайхан идэж үзцгээе. За энийг эхлээд юу ячээ? Нэг тосгүй шарагчанд хийгээд 4-5 минутанд 200 градус халаагаад ирээ заяа. Тэгээд уулзцгаая. Авсан сүнийхээ талын талаар нь заяа. Аим гоё мача хийгээд уучлаа. Мача бол аим гоё амттай. Мачанд би 10-аас 10-ыг өгнө. Өөрөө хийсэн болохоор. За энийг үзье. Энд чинь бүр заяа. Ийм 3 ширхэг нь 990 гэсэн. За энэ болохоор юу те Apple Mango те. Алим манготны төрөл. Юу юм бэ? Дог шиг юм амттай. Тэгснэ дотроо аим хөөрхөн яг алим манго нь чүд амтагдаж байна. Өөрөөсөө хөөрхөн амттай юм шүү. Одоо яг дэсэд бүр аим гоё амттай болчих. За дараагийнх нь энэ жүржин амттай. Гадна тал бол бараг л адилхан харагдаж байна. Creamy заяа. Гадна тал нь амар юм дог шиг. Би ер нь догонд амар дуртай байхгүй юу? Тийм болохоор надад ер нь бол таалагдаж байна. Пицца болсон юм хурд юм. Дараагийнх нь энэ банантай төрлөн байна. Яг банан өнөсөртөж байна шүү. Өнөөдөр хөөрхөн амттай байна. Энэ таалагдлаа. За, чинь пиццагаа аваад ирээ. Саяны 3 болохоор би заяа 10-аас 10. Хөөрхөн амттай юм шүү дээ. За дараагийнх нь болохоор энэ пицца маань байна. Сая нэгийг бүтэн идцээ. Одоо нэг л хазъя заяа. За энэ пицца бас хөөрхөн заяа. Гэхдээ мэдээж ингээ хөлдөөцсөн пицца учраас тийм захиалгын пицца юм уу? Яг очоод иддэг тийм пиццаг бол гүцхээргүй санагдаж байна. Тэгээ бас үнэн угаасаа хямдхан шүү дээ. За энд бол 10-аас нэг 8 өглөө. Дараагийн энийг бас амар хямдхан авч хэд авлаа. Попкорн. Ингэж харагдаж байна. Хөрхөн тамтай попкорн байна. Ёо яг болох ч дээ.
Харсан уу? Болцсон. Би анхад оруулж үзчихье. За, энэ попкорнд бол 100 оноо өглөө. Наахгүй. За, энэ попкорн нэр хөөрхөн амтан байна. 10-аас 10. Хөөрхөн амттай юм шүү дээ. Тийм. Ямар нэгэн байдлаар ингэж оноог нь хасах ямар ч шаардлага алга 10-аас 10 гэснээр үнэн хямдхан хөөрхөн болж байна. За, дараагийнх нь Pringles байна. Sweet onion гинэ. Хаяа нэг кино үзэнгээ нэг жоох идэхэд гоё байдаг байхгүй. Дараагийнх нь ийм cheeseтэй. Дажгүй байна. Би өмнө нь энэ cheeseтэй нь айгаа дуртай байсан байхгүй юу? Тэгсэн чинь энэ илүү таалагдаад унлаа одоо надаа. Та нарын хувьд энэ хоёрын аль нь гоё вэ? Доор бичээрэй за. Надад бол өнөөдрийн байдлаар энэ бол аим гоё санагдчих. За энэ хоёрт 10-аас 8. Бөөсө чипсэнд бүр амар дуртай бол биш. За одоо угаасаа сүүлийнх юм шүү дээ guys. Сүүлийнх. Чокопай хигэмзамат. Тадам. Би чокопайнд амар дуртай. Хигэмзаа нь өрөөсөө амтагдахгүй байна. Зөвхөн чокопай л амтагдаад байна. Яг энгийн нөгөө улаан чокопай байдаг шүү дээ. Яг тэр шиг л амтагдаад байна. За би энэнд бол 10-аас 5-ыг өгөх юм байна. Ерөөсөө тийм хүлээлт шиг байсангүй. Та ядад бас дахиад нэг аим хөөрхөн амттан танилцуулахад заяа. Ийм энэ бичлэгтээ ерөөсөө ямар ч хамааралгүй заяа. Би зүгээр энийг дэлгүүрээс хүнсээ цуглуулж байгаа тавсан байхгүй юу? Ийм Oreo BTS-тэй хамтраад ийм хөөрхөн ийм төрлийг гаргасан бэлээ. Тэнгүүтээ ийм purple өнгөтэй заяа. Энэ аим сонирхолтой. Тэгээ би баг идэг байна. Ийм purple өнгөтэй заяа. Нийл ягаан өнгөтэй. Тэгээд дотор талыг харах юм бол ийм хөөрхөн Dear BTS Army гэд ийм хөөрхөн бичгтэй заяа. Тэгэд ийм хөөрхөн төрөл гаргасан байлаа. Эртгэл хүрт хайран заяа. Хэрвээ энэ BTS-ийн пэнүүд ах юм бол энэ амар сонирхолтой гэж магадгүй. За тэгээд ийм байлаа гэж. За тэгээд бичлэгтэйгээ хамт хийсэнд баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзъя. Бичлэг таалагдсан бол лайка дараа, subscribe дараарай. Баяртай.